За тэгэхээр би төрөний Ганбаатар гишүүний хэлсэнтэй бас санал нэг байна л да. Сайхан үгийн Ганбаатар ер нь ингээ бүгдийг хавтгааруулад ингээ татвар алдангаас чөлөөлж байгаа мó эсвэл энэ одоо ямар нэгэн салбарын ялгаа байна уу? Жишээлхэд орлого нь өсөж байгаа аж ахуй нэгжүүд ч байгаа. Хэвээ явж байгаа аж ахуй нэгжүүд ч байгаа. Бүр зогссон аж ахуй нэгжүүд ч байгаа. Тэгэхээр энэ дээр ингээ бүгдээр яг ижил юм уу эсвэл дотроо ямар нэгэн ялгаа зааг байна уу гэдгийг асуух гээ. Тэгээд энэ дээр сангийн яам дээр хийсэн одоо энэ урчилсан хийсэн тийм за яг наривчлаагүй ч тод ер нь урчилсан хийсэн судалгаа байна уу. Жишээлхэд төсөвт төвлөрүүлэх орлогоос одоо ичнэн аж ахуй нэгжээс ийм юу алдангийн орлого тасрах нь иргэнээс гэсэн юм урчилсан судалгаа байна уу. Тэгээд улс орнууд бол энэ татвараараа дамжуулж янз бүрийн арга хэмжээнүүдийг бас ялгууртаа авж ийн л да. Жишээлхэд зарим оронд бол улс төлжвэсэн татварыг харгалзаж үзэж энэ дэмжлэгүүдийг үзүүлж гэн. За нилээд их татвар төлжээсэн аж ахуй нэгжд эргээд одоо мөнгөн тусламж үзүүлж гэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар энийг дандаа нэг ингэж хавтгааруулж ил нэг хууль гаргаад идэх нь надад бол тийм таалагдахгүй байна. Тэгэхээр энэ дээр хариулт авъя. За Хөрл Батар сайд харуулъя. За, бодлон төв гишүүний асуултанд хариулъя. За, яг энэ хуулийн өөрчлөлт бол аж ахуй нэгжүүдийг ямар нэгэн хэлбэрээр бол ялахгүйгээр бүгдэнд нь зориулж авч байгаа ийм арга хэмжээ юм байна. Өмнө нь бас бид нэр 2 сарын 1-нд энэ татвар ногдуул тайлгнсан боловч хуулийн хугацаанд нь төлөгдөөгөө тохиолдолд тооцч авдаг алдан торгуулийг бас чөлөөлсөн хуулийг бол авч хэрэгжүүлээд явж байгаа. 2020 оны 2-р сарын 1-ээс эхлээд хэрэгжүүлээд явж байгаа. Ингээд үзэхэд бол яг өнөөдрийг хүртэл хоёр төр хэрэгжигдсэнээс хойш хөт өнөөдрийг хүртэл хугацаанд нийтдээ 876.8 тэрбум төгрөгийн одоо татварын өрн тооцогдох ёстой алдан торгуулийн үг нь бол чөлөөлж өгсөн байна. Тэр чөлөөлөгдсөн байгаа алтан торгуул нь 49 тэрбум төгрөг болж байгаа. Тэгэхээр бас энэ нийтдээ ингээ 877 тэрбум төгрөгийн татварын өрн дээр ийм хэмжээний хөнгөлөлт өгдөж байна гэдэг бол үндсэндээ бас аж ахуй нэгжүүдийг яг энэ цаг үед бас бид нар дэмжиж байгаа зүйл гэж үзэж байгаа. За ер нь бол татвар төлөгчдийг төлсөн хэмжээгээр нэргүүлээд одоо олгоно гэдэг нь бол үндсэндээ 2019 оны одоо 3 сард батлагдсан татварын хуулийн гол агуулга тийм дээ. Иргэн төлөлтөөр тодорхой салбаруудын дэмждэг байя гэдэг энэ зарчмаар одоо явж байгаа. Энэ хууль 20 оны 1 сарын 1-ээс эхлээд хэрэгжээд явж байгаа. Ер нь цаашдаа бас таны хэлж байгаа энэ зүйл бол ер нь ийм хэлбрээр тодорхой салбаруудыг ер нь дэмжиж явах нь зүйтэй гэдэг ийм л одоо зарчим бодлого ирж байгаа. За, давсрын гүшүүн асуулт асууя.